За бүгдд нь эзэн өдрийн мэнд төргий. Тэгээд бас энэ цагаад энэ цагт хамт байгаа та бүхэнд маш их баярлалаа. Та бүтээр хамтаас эзний үн анхаарлаа хандуулцгаа тийм үү? За бүтээр хамтаа эзний үрө орхоос өмнө хамтдаа нэг асуултыг өөрсдөө асууцгаая. Та ер нь өмнө аливаа нэгэн зүйд эргэлзэж байсан уу? Та магадгүй та амьдралдаа нэгэн шийдвэр гаргаад түнд эргэлзсэн үү те? Магадгүй дүр өнөдөр яг юу хийгээд байна? Би энэ зүг хүнтэйгээ суусан уу? Зүг мэрэглээ сонгосон уу? Зүг ажиллаа хийж гэнэ үү? Зүг газар амьдарч гэнэ үү? Эсвэл зүг те бухан итгээд гэнэ үү ч юм уу те? Тиймэрхүү эргэлзээ таны амьдрал байсан уу ер нь? Тэр байсан бол та энэ цагтаа хамт байгаарай гэж би таныг уриалж байна. За бүгдээр хамтаа үргэлжлүүлээд өрөө орхоос нь хамтаа хамт залбирно гэж уриалж байна. Бүгдээ хамт залбирцгаая. Эзэн минь тань талархъя. Тэгээд бас бидний энэ гайхамшигтай цаг үеийг нь талархлаа. Тэгээд зөвхөн энэ цагт эзэн минь таны сүнс бидний хамт байх болтугайж гож байна. Тэгэхээр таны эзэн минь энэ үгэнд эзэн бидрээс өөртөө зориулж байна. Тэгээд зөвхөн таны үг бидний өөрсдөө шинжлэх болтугай. Тэгээд бидний таны үг сонсоод бидний ямар нэгэн анхаарал сарниулцуулаас бидний хамгаалж өгөөж гой. Тэгээд үлдсэн цагаа танд өргөе. Энэ цагийг танд даатан таны ариху Есүс Христийн нэрээр бидний гуйн залбирч байна. Амен. За. За бүгдээ хамтдаа өнөөдрийн үг рүү орохоос өмнө нэгэн зүйлийг хамтдаа харцгаая. Тэгээд бүгдээ хамт нэг Израилийн түүхийн нэг гол мэдээллийг авах хэрэгтэй. Тэгээд өнөөдөр бүгдээ Матан номын 11:1-6 үзье. За тэгээд бүгдээ түүх рүү орохоос өмнө нэг Израилийн яг одоо энэ 1-р цунт яг Израиль ард түмэн мөн идэгчүүд маань яг ямар байдалд байгааг харцгаая. Тэгээд Хуучин гэрийн хамгийн сүүлийн нам болох Малах номноос Шинэ гэрээний Матай ном хүртэл 430 жил одоо шилжилтийн үеиг юм уу тэгээд одоо хоёр гэрээний хооронд юм хоос уу гэж байдаг. Тэгээд мэдээж энэ үед бол бурхан ямар нэгэн байдлаар өөрхийн үеиг өөрхийн одоо тэ иш үзэгчтэй дамжуулаагүй байгаа. Тэгээд энэ үеиг тэ одоо бурхны чимээгүй гэж энэ хөд төгөн битсэн байдаг. Гэтэ яг энэ үед бол бурхан дээр чимээгүй байгаагүй тэ. Бурхан өөрөөч ажиллаж ирсэн байгаа. Тэгээд энэ үед бол ялангуяа Израилийн түүхэд маш тийм онцгой тийм үйл явдал болдог байгаа. Тэгээд энэ 430 жил ганцхан Израильч шүү дээ. Энэ бол бүр дэлхийд даяар маш тийм онцгой үйл явдал болдог байгаа. Тэгээд ер нь бол Соломон хаанаас хойш тийм Израиль нь хоёр угаж байгаа. Тэгээд хойд Израиль, өмнөд Юда гэдээ хоёр угаж байгаа тийм үү. Тэгээд хойд Израиль маань 200 жил гар 200 гаруй жил одоо оршин тогтнож байгаа. Ассир эзэнт гүн дэзлэгдээд тэгээ одоо манай эзний өмнөх ер нь одоо 700 оны үед одоо устан үгүй болж байгаа. Түүний дараа өмнөд Юда маань Бабилончд 500 оны үед хэзлэгдээд манай эзний өмнөхтэй 500 оны өмнө хэзлэгдээд бас устан үгүй болж байгаа. Тэгээд Бабилончдыг тэгээд өмнөд Юдаг эзэлсэн Бабилончдыг Персид эзлээд тэгээд Персид Израильчүүдийг тэгээд Юдэчүүдийг буцаад явах гэсэн боломж нь өгдөг. Тэгээд но Персид маань грекүүд эзлэгч байгаа тий. Одоо Македоны Александр гэдэг байгаа тий. Александр маань яваад ингээд дэлхийн одоо Төв Аз, Европын одоо Зүүн Европ, Төв Аз, тэгээд Африк гэсэн хойд Африк гэсэн газруудыг тэр нийлхүүд нийлдэлдэг байгаа. Тэгээд юу болж байна гэхээр тийхэд ингээд Израилийн одоо Юдачууд маань одоо ингээд дээр ингээд янз бүрийн ингээд харимцнууд л ноёход ингээс үү шүү дээ. Эхлээд тий. Ассирчуд байла, Бабилончууд байла, Песуд байла, одоо грекүүд орж ирсэн тий. Тэгээд грекийн дараа шинэхэн гарч ирсэн ромчууд грекүүдийг эзэлж аваад тэгээд одоо яаж байна гэхээр роми эзэн гүний доор одоо энэ юдэчд мань амьдарч байгаа гэсэн үг ба. Тэгээд харийн дараалал баг 400 жил тий. 500 жил гараа ингээд амьдарч байгаа юдэчүүдийн хувьд бол мэдээж тий. Эх орны тусгаар тогтнол эрч хөлөөдөд бол маш чухал байсан байгаа. Тэгээд энэ хүмүүст ялангуяа тэдний аврах тэр аврагчтэй тэр тэдний тэр судалт битсэн тэр ишүүлэгчдийн хэлсэн тэр аврагчтэй месая гэдэг ан тэр тослогдсон нэг юм гэдэгтэй хүлээжсэн байгаа. Тэр хүн тэр тослогдсон нэг ирээд израилчдын бүх тэр дайснаас нь салгаж аваад тэднийг булцаа тэр гаймштай тэр үерүү нь оруулах гэж тэр хүлээжсэн байгаа. Тэг тэрнтэй хэлсэн дагуу яг тэр амлсан месая нь Иесус юм биер гэдэг ба тийм үү. Одоо манай яг тэ манай нэм одоо мөнгө төрөн онд ирж байгаа тиймээд бэлгэм төрж байгаа. За энэ бол ингээд ерөнхийдөө юм түүхэн үйл явц байгаа. Тэгэд мэдээж ингэ харийн дараалалд 500 жил байсан ард хүмүүс бол маш их зүйл үүдсэн байна. Тэдрэл бүр ингээд залхацсан байгаа шүү дээ.
бүр зовлонгийн зовлонгийн тултал нь идэлсэн. Тэгээд хөрийн тусгаар тогтнол өөр ингэсэн газар тий газар өөр ингэсэн тий тэр бүх зүйлээ авч үлдэх юм төлөв дээр маш тэмдэн тэмцсэн байгаа. Тэг мэдээж тэдэр магадгүй яг Иесусыг одоо ус төрийн тийм хаан баг гэж харсан боловч мэдээж Иесус тийм хаан нар яагаад тэр бол энэ хүндөт төгтний тэр сүнслэг дайнд тий одоо дуудахаар ирсэн нэг хаан байсан байгаа. За иймэрхүү одоо үйл явц ингээд Израилийн түүхэнд болж байгаа яг энэ үед. За бүгд нэг хамтаа эхлэл ном Матай номын 11 дэх бүлгийн 1-с 6 хамтаа уншицгаая. За хамтаа харцгаая. Есүс 12 шамнараа сурамжил дуусаад тэдний хотуудаар сургаал айлд нь номлохоор тэндээс юу? Йохан одоо энэ баптист Йохан байгаа тийм. Йохан шоронд байхдаа Христийн үлсийг сонсоод өөрийн шамнараар үгтэйж түүнээс та ирэх ёстой нэг юм уу? Эсвэл бид өөр нэг хүлээх юм уу гэж асуулгав. Есүс хариуд нь тэдэнд явж үлдсэн дууснаа Йоханд хэл. Сохор нь хараа орж, сунг нь алхаж, өмнө өвчтөнүүд нь цэвшиж, дүлийн сонсож, үхсэд нь амилж, ядуус сайн мэдээ тунгалж байна. Надаас болж бүдрээгүй нэг нь ерөөлтэй гэв. За ийм нэг хариу өгсөн байна. За энэ хүү 6 ишлэлээр юу болж байна гэхээр нэг юм айгүй чухал чухал мэдээлэл гарч байна. За Йохан шоронд байсан гэж байна. За энэ яагаад Йохан шоронд ордог вэ гэвэл одоо тэр үед яг одоо тий Роми одоо тэр тогтоод өгсөн тэр идэчдэг захирхаар тогтоосон хаан Херод гэдэг одоо хаан байсан байгаа. Тэр Херод маань өөр яадаг вэ ахих их нэртэ суучдаг ба. Тэрийг одоо Йохан баптист одоо шүмжснээр яадаг вэ гэхээр шоронд ордог ба. Шоронд байхдаа одоо ингээд чинь нэлээд удаан суудчихж байгаа. Жил гаруй хугацаанд ингээд шон суудчихж байгаа байхгүй. Тэгээд ингээд хүн ингээд мэдээж амьдралд ингээд зовоод өгөхлөөр ян зүрийн ингээд толгоонд нь эргэлзээд төвж маадгүй те. Тэгээд Йохан маадгүй бас ийм зүйл тохиолдсон байж болно. Тэг яаж нэхэр Йохан одоо өөрөө мэдээж ингээд явж чадахгүй шонд байгаа юм учраас шамдраа Есүс рүү хэлж гин. Тэгэд юу ч хэлж гин нэхэр ингээд асуулгаж штэ. Та ирэх ёстой нэг юм мөн үү? Эсвэл бид өөр нэг хүлээх юм уу? Та тэр ирэх ёстой гэдэг нь та тэр месаи мөн үү гэж асуулж байна тий. За эндээс бид тэр ерөнхийдөө нэг зүйлийг харж байна. Ганцхан баптист Йохан бас ийм бодолтой байг бах тий. Энэ бол 1-р зууны ихэнх идэчүүд маань ийм бодолтой байсан бах. Яг үл тэр энэ харийн дардлыг зогсоох тэр цослогдсон тий тэр бидний хүлээж байгаа тэр хаан маань там үн үү тий. Одоо ингэ ромчуудыг хөөгд гарах тэр төр засаг тий тэр зэрэг чанжнуу тэр зэрэг цэвсгээр идэх хөөж гарах тэр таадар хаа мөн үү гэдэг хүлээж авч ясан баг. Тэгэл харин Есүс тийм ажил хийгэр ирээгүйсэн баг. Тэгээ энэ ч бас айгүй олон хүмүүсийг бүдрүүлсэн баг тийм үүтэй. Тэгээ бүдрүүлсэн шалтгааныг бол тэр хүмүүс магадгүй яг тэр үед золон тулжсан гэсэн золонгийн нүдэр яг тэр золонгийнхын тэр нүдэр яг тэр Есүсийг хараад тэр илүү махан биенийхэн нүдээр харсан байдаг тарах гэдэг тийм. Тийм учраас тэд яг Есүс сайн мэдээг сониноос хүлээж авч чадаагүй. За тэгэхээр өнөөдөр бүгд яг нөгөө ихний төвс асуулт руу орцгоо. Танд эргэлзээ төрдгөө. Бүр тэгээ энэ бидний тэр Есүс бүр хэлж байгаа шүү дээ. Хүнээс төрсөн хамгийн мундаг нь бол Йохан гэж хэлж байгаа. Йохан хүртэл энэ ч одоо эргэлзэж шүү дээ. Хүүе одоо би ингээд шорон цуугаад байдаг. Ингээд харин ингээд бид ингээд энд амьгцсэн байна. Биндээс гармаар байна. Одоо Есүс нэрээр дамаа гаргаждаг багтаа ч юм уу тийм бодол толгойд төрсөн мэж маадгүй те. Яг түнте ялгаагүй. Та маадгүй итгэж хүм байж болох аа. Тэгж биш юм уу шинтгч байж магадгүй гэтэл таны амьдралд аль мэнийн шилтгаанаар нэг зүйл болоод тань бүр ингэ сүмд явчихцөө буханд итгэж хийцүү ингэ бүх эргэлзээнд нь алхаж чиж магадгүй бах. Энэ бол бидний итгэж хүмүүс бидний амьдрал баян тохиолдог зүйл байгаа. Хүн бол бид нар ялангуяа итгэж хүмүүс энтэй бүр нүүр тулж энтэй бүр тий тултах хэрэгтэй байгаа. Тэгээ ялангуяа аль мэнийн байд бид нар асуулт гаж яад ойл үйл ойлцох үед их үед бидний хань асуултыг бид нар яг зүг газраас хайх хэрэгтэй байгаа. Бид нар буруу газраас найж буруу хүнээс зүглийн анхаас илгээр Харин яаж нэхэр Йохан чи яг зүг зүйл хийж байгаа. Тэр юу вэ гэхээр Есүсээс тэр асуултыг асууж байгаа. Энд тэр өнөөдөр таны амьдралд ямар нэгэн байдлаар асуулт гарах үед мөн эргэлзээ төрөх үед та хамгийн түрүүнд яах хэрэгтэй бол та тэр эргэлзээнийхэн хариултыг хайх хэрэгтэй. Энэ хайх хайхтаа та зүг газраас хайх хэрэгтэй. Тэрний хин бэ гэхээр тэр одоо таны тэр мэдээллийн тэр суурс болох те. Үндэс болох Есүс рүү таарах хэрэгтэй. Тэр Йохан чи яаж нэхэр тэр өөрийн шамраа илэргээд тэр асуултыг асуулсан байна. Харин Есүс хариуд нь тийм юусэн бэгээр явж үдсэн дууснаа Йоханд хэл. Сохор нь хараа орж, сунг нь алхаж, өмнө өвчтөнүүд нь цэвшиж, дүлгийн сонсож, үхсэд нь амьдлж,
ядуус сайн мэдээ тунгарч байна гэсэн мэн. Таны нь юу хэлж байна гэхээр Есүс нь Исаийн номоос одоо иш татаад хэлж байгаа байхгүй. Тэгэд Иохан бол өөрөө Библийг уншдаг хүний хувьд энэ шууд ойлгож байгаа. Энэс яаж нэг зөвхөн энэ хийж байгаа ажлыг зөвхөн Исаия л хийх боломжтой. Үнэхээр зөвхөн Бурхны сүнстэй нэг л хийх боломжтой гэдэг өөрөө мэдсэн учраас түүний эргэлзээ шууд тавигдсан байгаа. Тэр дахиад Есүс тэр ихста хаан гэдэг юус эргэлзээгүй. Энэ бол үнэхээр Бурханаас ирсэн тэр Бурхны цорын ганц хүү байна гэдэг тэр шууд ойлгосон байгаа. Энэ хариултаар нь. Өнөөдөр би та бүхэнд нэгэн чухал зүйлийг сануулмаар байна л да. Таны амьдралд ямар аль нэгэн байдлаар эргэлзээ ирэхэд бид нэр хийндээс буруу газраас хариулт хаахаас илүүгээр бид суугаа тар нисний өмнөөс гоох хэрэгтэй. Эзнээс хариулт авах хэрэгтэй. Бид сүм чуулгын пастор халтчнаас гоох хэрэгтэй. Сүмийнхэн эсийн бүлэг тэлэрээ сайн авч байгаа нэгнээс бид зүгээр авах хэрэгтэй. Тэгж бидний итгэл дотор байгаа тэр эргэлзээг тайлгах байгаа. Харин бид өөртөө ойлголт найдад явах юм бол маш аюултай байна. Улам бид бие бүдрүүлээд өөр шин бодлоо өөрөө ороогоод бүр аюултай тийм юу гэдэг байгаа тийм үү. Тэгэхээр өнөөдөр яах вэ гэхээр та бүхэн өнөөдөр ямар байдлаар танд эргэлзээ аавал тийм эргэтгэл чинь таны хувьд сул аавал өнөөдөр та эзэнтэй илүү ойртор эзэнлүүл ойртор гэж та бүхний би уриалмаар байна. Өнөөдөр чинь нэг юм маш хэцүү үе амьдарч байна тийм бид яг одоо энэ 2020 онд тийм яг дэлхийн одоо цаг тол гэх юм уу тийм энэ хэцүү үе шиг орсон байна. Тэгээд ингээл энэ дэдгүү гал гараал бид нар бас энэ хойд Калифорнид тий сая өдөр яаж шинүүлдгийг харлаа шүү дээ тий яаж тэнгэр улаардгийг харлаа яаж тий бид нар утаан дунд амтрахыг харлаа би хот чатахыг харлаа тий ингээд ял энэ дэдгүү бослог гаалж дээ энэ дэдгийн бөөлөө тий аюултай байдал бид нар сая нэгс байлаа шүү дээ түнчлэн бас энэ тахал өвчин тий дэлхийн хамарсан амьштай тахал өвчин ч гэсэн бидний аюул хөцөөдөлд орж ин тийм үү тэгээ өнөөдөр бид нар яг ингэ хэцүү цаг үед Энэ хэцүү үед бид нар яг юунд найдах вэ те? Таны өнөөдөр ингээд бүхэнд хэрэгжүүлээд байгаа зүйл аавал та өнөөдөр яг энэ өнөөдөр шиг яг энэ цаг дээр тавьж өгөх хэрэгтэй. Тавьж явуулах хэрэгтэй. Тэгээ энэ бүхэн болж байгаа зүйл нэг систем таны сайн төлөө бидний сайн төлөө болж байгаа гэдэг та их хэрэгтэй байгаа шүү. Тэгээд яг амьдралд юм хэцүү цаг үед орж ихэд хүмүүс уусаал автоматар бүхэнд хэрэгжүүлж эхэлдэг. Яг бидний амьдралд тэр гой тэгээ ай тухта байдал нь алддаг. Хэрэгтэй зүйл нь олдохгүй болох үед хамгийн түрүүнд яа гэхээр ер нь бурхан байгаа юм уу? Ер нь би яа гэдэг таа. Ер нь би ингэж байгаа юм уу гэсэн айвуу тийм хэрэгцээ бол асуулт гаж ирдэг ба. Энэ Библийн баатарууд болж байгаа бүхэл юм яг тий бидний амьдрал болж байгаа шүү дээ. Тэгэд яг нэгдүгээр зууны үед итгэгчнэр бол нэгдүгээр зууны үед Израильчууд бол яг л ялхаагүй тий энэ хөр харийн даралт орсон. Тэг бүр баян бүр гээд байж атцсан. Тэгэл тэдний хүсэж байгаа зүйлгээл юу байсан бэ? Тусаар зүгтэл байсан баг. Тэр өөрөө усаа байгаад хүсэж байсан баг. Харин тэр хүссэн хаан нэрээг учраас тэр Есүс Христийг тэр тэ сүнслэг авралын дуужаа тэр нүд төр харж чадахгүйсэн баг. Өнөөдөрсөн ялгаагүй өнөөдөр тэ бид нэг ихэд энэ хэцүү нэгэнд амьдарч байхад энэ хэцүү цаг үед амьдарч байхад амьдрал хэцүү болоход бид тэнд ирэлцэж өөөсө болохгүй. Харин бид тэр эсрэгээрээ эзэнлээ илүү ойртож түүний өмнөөс үгнээс илүү суралцах хэрэгтэй байна тийм үү. Өнөөдөр таны тэ яг материалын хэрэгцээ чинь ингээд жоон тогтолтоод хэцүү болоод таны санхүү мөн ирүүл мэддэг. Ямар нэгэн байдлаар таны амьдралд жоохон доотл гарах үед та хизээч бит хийх нь эзэнтэй битгий эргэлзээрэй. Харин та илүү их эзэнтэй ойртор. Илүү хизнээс л тэр хариулт хайгаа гэж би өсч байна. Тэгээ хүмүүс бид нар ялангуяа айгүй тийм яарч тээ сонголт гаргадаг да тээ. Одоо ингээл шууд өөнь болохгүй ингэ чи. Тэр болохгүй юм уу чи. Тийш болохгүй ингээ авчи. Үнийг бол ингээ хийчи. Ингээл ингэ зөвсүүлэх гэж оролдог. Бид нэр бүхнтэй ярилцаж, бурхан салбраж, бурхан хариулт авахаас өмнө бид нэгэд буруу шийдэх байх маш том аюултай дэг ба. Харин та тэхээсээ илүүгээр өнөөдөр нэг жоохон пауз аваад, залбираад, хөр энэ нисний хүсэл мөн байна уу биш байна гэдэг таны эхлээд шалгаж хагаад дараа нь та аливаа нэгэн үүсээ гарах нь илүү их бид хэрэгтэй болов гэж би бодож байна. Тэгээд өнөөдөр зөв энэ хэцүү цагуд бүгд ээ дахиад нэг анхаарал хандуулцгаая. Та иснес тэр ахуугийг талиж чухалчлаа чи гэж санав хэлмээр байна. Та өөрийн бодолд найдаж өөрийн хүслээр хөдөлгөхөөс илүүгээр тий та өнөөдөр жоохон тайван сууж аваад эзэн минь та яг миний амьдрал та юу хүснэ гэдэг та илүү та өөрөө та бодож үзээрэй гэж би бас хэлмээр байна. Тэгээд нэг намайг жоохон байхад нэг хүрлээ гэдэг нэг тий одоо жижигчин байдаг тий эргэлзээ гэдэг шүлэг бичсэн байгаа. Тэгээ тэр нь FM-ээр би асуусчсэн. Тэгээд нэг талаараа яг үнэн боловч айгүй тийм хошинсан байдлаар хошинсан болоод нэг талаараа айгүй яг нийгмийн үнэн хэлчихсэн байгаа.
Яг түнтэй ялгаагүй өнөөдөр те таны амьдралд ингэ эргэлзээ гэдэг зүйл агавал та тэрийг хийсэнтэй хамт даван туулах хэрэгтэй. Таны амьдралд ингэ болохгүй юм ерхүүдэл та сандарч те буруу шийдэл гаргахаас илүүгээр таны ёстой байх ёстой газар та байна уу? Та хийх ёстой үйлчлэгийг хийж нү гэдэг та анхаарах. Тэ таны амьдрал тохиолч энэ зүйл нэг шалтгаантай болоод ирсэн байгаа шүү. Өнөөдөр та энэ ачааг анцаараа сүгүрч байгаа юм шиг. Өнөөдөр тантай адилхан сая сая олон олон итгэгчнэр энэ ачааг төрүүлж явж байгаа. Тэмч та бус итгэгчнэртэйгээ хамт залбирч тэр бүхэнд хамт байгаарай. Тэр нийт талаараас эргэлзээ гэдэг мань өөр нэг бас сорилт байгаа тийм үү. Тэр эзэн бидрийг эзэн бидрийг итгэлээс хэр харуулна гэж хэлдэг тий. Тэгэд Якон номын нэгдүгээр бүлэгт ингэж хэлсэн байна. Ах дүү нар минь элби сорилтонд орохдоо үүнийг бүрэн баяг хөөр гэж үз гэсэн байна тий. Мөн 12 дуршил дээр сорилтыг төсөрлөдөг хүн ерөөлтэй учин тэр сорилтч хоод эзний өөрийг нь хайрлагсд нь амлсан амийн тэтмийг хүлээн авна гэсэн байна. За нэг талаараа бид нар энэ хэцүү цаг үед амьдрахтаа бид нар аюу төвчтэй байх хэрэгтэй байна тий. Эргэлзээ төрөөд тэтгэлээр унаад гэж тий ингээд инки оронд тэр жоохон тууштай жоохон бат согсож байгаа тэгээд тий тэр тэсэр хатуулж дараа бид нар илүү суурилж байгаа хийсний юм зөв сонголт гаргах хэрэгтэй юм тийм үү. Тэгээд ер нь бол бид нар эцээдээ яг бидний гол зорилго бол гол дуудлага бол бид нар эсний хаанчлан төлөө бид дуудагдсан хүмүүс байгаа шүү дээ. Тийм учраас та эсний үйлчлэгийг хаан хамгийн сайн хийж болт юу вэ? Тэрийг л та хийх хэрэгтэй байгаа тийм. Тэгээд та яг махан биений материалын өнөдөр тийм ажил төрүүл боломж тийм энэ бүдэд хайхаас илүү эхлээд эсний хаанчлыг хайгаа гэж Матай 6:33-д хэлдэг байгаа. Тэгэхээр би яс та өнөдөр энэ үг ишлээ та бүгд уншуулмаар байна. Зүгт эсний зүгтэй тийм хаах хайвал энэ бүхэн та бүхэн нэмдэж өгнө гэсэн байна. Харин та өнөдөр өөрхийн тэр айд хөтэй байдал боломж санхүү тэр зүйлүүдийг хайхаас илүүгээр тий таалын эзний зүйт байдлыг олон хаанчлаг хайгаад үзээч тий гэж би таагүй уриалмаар байна. Тэгээ би яг энэ бас үеийн хуалцудаа бидээс тий одоо энэ 2020 оны 9 сард бас дэлхийн манал тийм хэцүү үед орцсон байна тий. Тэгээс миний бодлоор энэс цаашаа юм бол амархан болох гэж би бодохгүй нь дэлхийн улам л хөрөх болно, хайр улам л хөрөх болно, дэлхийн улам л хэцүүдэх болно. Хүмүүс магадгүй 2020 онд дуусаад 21 онд гоё болох байх гэж харж магадгүй байх тийм үү. Магадгүй тэггүй ч гэж магадгүй улам хэцүүдэх байх, уус төрийн байдалтай, дэлхийн байдалтай, эдийн засгийн байдал бүх юм хэцүүж магадгүй. Магадгүй энэ зайн өвчин дуусаа вакцин гараад буцаа сайхан амьдралтаа орно. Одоо нэг эдийн засаг хэцүү байх, одоо ингээд энэ бүхэн болоод буцаа бизнесмен зэрэгэд гоё амьдрал буцаад ирнэ гэж бид нар харж магадгүй байх. Хэрэв тэггүй бол яах вэ тий? Хэрэв тэггүй бол бид нар яах вэ тий? Тэгэхээр таны найдвар бүцүүл чинь тий ямар ч эргэлзээгүйгээр эзэн дээр байх нь чухал шүү. Тэг эргэлзээ ирэхэд та хамгийн гол нь хаашаа антахад амьдэх ёстой байгаа шүү. Эргэлзээ ирэнгүүт л өөрийн боттой найдал, өөрийн мэдлэгтэй найдал шийд байгаа гэж юусоо болохгүй наа тий. Тэр өнөөдөр хамтаа бүтэр яг эзний өмнө тууштай зогсцгоо. Эзний хүссэн тэр арт хүмүүс байцгаая. Эзний ажлыг хийдэг хүмүүс байцгаа тийм үү. Тэгээ эзэн бидний зорилготой болоод бидний энэ газар байлгаж байгаа. Тийм учраас бүтэр хамтаа эзний өмнө хэцүүч гсэн энэ цаг үе хамтаа туулцгаа тий. Тэгээ бид нар хийж байгаа зүйлээ тууштай, итгэмжтэй бас байцгаая. Та ажиллаж байгаа бол ажилдаа та тэртэй гараа сурч байгаа бол та бас хичээл сургалтад сайн шандараа таарын гитээ сууж байгаа тий эцэгх бол таас хүүхдүүдэд сайн мөнжлэрээ та бүх зүйл дээр эзэн таны өгсөн тэр бүхэл зүйл таатай илүү итгэмжтэй байгаа гэж би уриалмаар байна. Яагтвэл энэ зүйлэн төлөө та өнөдөр дуулагдсан байна. Тэгээ бүгд бас тэр зүйлийг эзнээсээ жин гаалт дуудлыг бүгд нандин хүлээж авцгаая. Тэгээ бүгдээ халин нэг сорилтонд ороод эргэлзээнд орох үедээ ань явах вэ гэхээр бүгд бацсагсууд эзэнтэй орох байцгаая тийм үү. За тэгээ энд би бас хамгийн сүүл нь таал энэ замыг ганцаар туулж байгаа юм биш шүү. Бидний өмнө Яко хүртэлтэй, Яохан хүртэлтэй энэ замыг туулсан байна. Мөн маш олон итгэлийн юм бидний өмнө алсчихсан юм энэ замыг туулсан байгаа. Итгэж хүний амьдралд эргэлзээ зүйл орж идэг байгаа. Пастор хүний амьдралд ирдэг байгаа. Заримдаа бурхан энэ хаа нэгэд бүр ойлмаар үуч байдаг байгаа. Гэтэ бурхан бол дүлий бурхан биш. Бурхан бол үуч бидний сонсч идэг бурхан байгаа. Үуч бидний харж идэг байгаа. Харин тэр итгэл бидэнд хэрэгтэй шүү өнөөдөр. Тэр өнөөдөр бид айдст эргэлзээнд хөтлөж амьдрахаас илүүгээр харин эцэдний амлалтанд найдаж амьдцгаая. Бүгд амцаад бицгаая. Эцэг минь тань талархъя. Тэгээд бид нэрс энэ цаг үед
бидээс танд илүү их найдварыг хүсэж байна. Хэдийгээр бид нар суулт ороож гисэн. Бидний амьдралд үл ойлгох зүдсэн дээрэд бидний эргэлзээнд донд бүдрүүлдэж гисэн эзэмнэ. Бид нар танд эзэмнэ. Бид нар сэтгэлийн өрхийг хүсэж байна. Ямар ч зүйл эзэмнэ. Бид нар танаас зурж авч эзэмнэ. Танаас илүү хариултыг хаахыг хүсэж эзэмнэ. Тэс энэ нөхрийн хэсэг цаг үед эзэмнэ. Та бидний хөтлөнд дагуулач гэжгүй. Бидний энэ хэсэг цаг үед даван дээрх төр хүсэл төвчээрийг мэрэгүүн ухааны өөрчлөлтөөс бид гоож байна эзэмнэ. Тэгэд альваны зүйлийг бид хийхтэй зөвхөн урд байгаа зүйлээ биш эзэмнэ. Бид алсыг харж таны хаанчлыг харж игээд туслаарач. Бид сул дараа хүмүүсчээс бид өөртөө ай тухын байдлыг танаас илүү нэг тавьдаг байгаа. Таны эзэмнэ. Тэр хүч өхөн тэр бодлоо юм та хүлж өгөхгүй юу эзэмнэ. Бид махан биений хүмүүс шань бидрээс сүнсний хүмүүс байх гэж байна. Та эзэмнэ 2000 жилийн өмнөөрөөд энэ хүмүүст энэ сайн мэдээг энэ сүнсний сайн мэдээг тараасны адил бидээс энэ үжсэн энэ нэгцүү дэлхийд энэ ялзарсан нэгэн бидрээс таны сайн мэдээгээс түүхэн эзэмнэ. Түүхэн бид нар махан биений энэ комфорт зоноос бид нар гарч эзэмнэ. Харин бид нар таны эзэмнэ тэр сайн мэдээний төлөө таны хаашталаа бид нар явах хүсч байна. Тэгэд эзэмнэ та биднийг эзэмнэ та хурцлаараа бидний цэнэглэрээ бидний бэлтгэрээ гэжгүй. Тэгэд бид нар бүх зүйлийг танд өрөөж байна. Эзэн Есүс нэрээр гонцлох чинь. Амен.